За манай улс шиг хувь хүний хэрэгцээ, зах зээлийн эргэлт бол байнга нэмэгдэж байгаа ийм улс орны хэмжээнд бол за эд хөрөнгийн холбоотой маргаан бол одоо байнга өссөн ийм дүн үзүүлэлт гарсан байдаг юм байна. За манай улс ч гэсэн энэ байдал одоо ажиглагдаж байна. Төдийлөн бидэнд одоо сонсогдгүй байсан ийм төрлийн зөрчилдөө маргаан бол одоо нэмэгдсэн байх юм. Тухайлбал одоо эцэг эхээ хөрөнгийг хин нь одоо илүү өвлөх үү, аль хүүхэд нь илүү давуу эрхтэйгээр оролцох уу, ийм төрлийн маргаан бол сүүлийн хэдэн жил бол байнга одоо нэмэгдэж ирсэн ийм тоон үзүүлэлтийг нийслэлийн шүүхээс бол одоо бидэнд танилцуулж байсан. За ийм төрлийн гэмт хэргийн одоо гол хуршиг нь бол гэр бүлийн одоо дотор за хаалганы цаана явагддаг. Өөрөөр хэлбэл эцэг эхийнхээ хөрөнгийг хэн нь өвлөх үү гэдэг талаар ах дүүс маргалдахдаа бол шүүх цагдаагаар эхлээ шийдвэрлэхийг хүсдэг. Хоорондоо хэлэлцээд энэ асуудлыг бол шийдээд ингээ явахыг боддогч. Явандаа бол одоо талцал маргаан үүсч ураг садны хооронд бол ийм зөрчилдөөн үүсээд цаашдаа гэмт хэргийн шинжтэй үйлдэл гаргах ч гэсэн ийм нөхцөл байдлыг одоо үүсгдэг байх юм. Энэ тухай бид нэвтрүүлгээрээ хөндөж байгаа юм аа. За төрсөн ах дүүс эцэгийнхээ хөрөнгийг булаацалдаж маргаан болж шүүхийн хаалга татахыг бол хинж хүрдэг байна. Бид гэр бүлийнхаа гишүүдийнхээ хөрөнгө хуваарлтыг төдийлөн анзаардгүй тоодгүй байгаа. Гэтэл хүмүүр өөрийн гэсэн хөрөнгө эзэмшилтэй байхыг бол одоо хүсдэг юм аа. Жишээ нь одоо иргэн маань өөрийнхөө хөрөнгийг энэ гэр бүлийн дундын хөрөнгөө өөрийн хуваарьт хөрөнгөө гэдгийг сайн мэдмээр байна. Жишээ нь 97 оноос хойш манай Монгол улсад одоо энэ үйл хөдлөлийн хөрөнгөө бүртгэсэн энэ бүртгэлийн ажиллагаа боловсрол болсон байгаа шүү дээ. Тэгэхэд одоо яг нөгөө иргэд маань юун дээр алдаж байна гэхээр зэрэг за эхнэр нөхөр хоёр гэр бүл дундаа бий болсон хөрөнгнөөсөө орон сууц авлаа гэж үү. Тэгээ орон сууц авангуутлаа эхнэр нь ялах хүүхэдтэй байхлаарэ нөхрийгээ явуулчихдаг. За би одоо энэ хүүхэд уйлаад байна. Чи очиод бүртгүүлж. За тэгээд уг нь бол тэр зүүн нь бол тэр хөрөнгө болохоор зэрэг гэр бүлийн дундын хөрөнгө тэр одоо төрсэн хүүхдэн ч нэр нь орох ёстой, эхнэрийн ч нэр орох ёстой, нөхрийн ч нэр орох ёстой. Гэтэл одоо нөхөр нь өөрөө ганцхан очиж бүртгүүлждэг. Иргэний өмлөгдөг очиж бүртгүүлждэг. За ер нь бол хуулийн дагуу өвлөх, гэрээслэлээр өвлөх гэдэг хоёр зохицуулт байгаа шүү дээ. Тэгэхээр гэрээслэлээр өвлөх гэдэг бол харьцангуй одоо юмыг их тодорхой болгочихж байгаа. Гэрээслэлээр өвлөн гэдэг бол заавал хамаатан садандаа байх албагүй тийм ээ. Одоо өөрийнхөө бид нар бол гадаад улс орнуудын бараг муурандаа гэрээсэлжээ гэдэг. Манайд бол мууранд гэрээслэх зохицуулт байхгүй. Хүнд гэрээслэх, хинч гэрээслэж болно. За гэрээслэлээр өвлөх асуудлын хувьд бол хэн нь өвлөх вэ гэдэг асуудал нь тодорхой болоод ирчдэг. Тэгэхээр манай Монголын хувьд бол саяхан өөрөө угаасаа өвийн асуудал энэ өвтэй холбоотой маргаан өөрөө шинэлэг байгаатай холбоотой юм уу? Эсвэл одоо өв уламжлал заншлын хувьд тийм юм уу? Гэрээслэл үлдэх гэдэг тийм соёл хараахан төлөвшөөгүй юм шиг байна. Тийм болохоор харьцангуй өвтэй холбоотой гарч ирж байгаа маргаан дээр бол ихэнх тохиолдолд бол гэрээслэлгүй хуулийн дагуу хэн нь өвлөх вэ гэдэг тийм асуудал байгаа. За монголчууд ар гэрийнхэн болон хүүхдүүдэд гэрээсэл бичгийг бэлэггүй муу ёр гэж хэлэх нь би энэ нь зарим талаараа өрөөсгөл ойлголт юм. Хөгжилтэй улс орнуудад бол гэрээсэл нь их чухал зүйл төдийгүй хүн бүхэн бичих ёстой гэж үздэг. Учир нь хүн насны хязгаарт хүрэх нь үнэн. За тэр үед өөрийг нь үргэлжлүүлэх үр хүүхэд болон ар гэрийнхнийгээ амар амгалан байдал ив ижтэй байхад нь тусалж байгаа үйлдэлээ гэж тайлбарладаг юм байна. Өнөөдөр манай улсын иргэний шүүхтэр би аавынхаа гал голомтыг сахижүүлсэн учраас эд хөрөнгийг нь өвлөх хэрэгтэй. Эсвэл бид ах дүүсрээ хувааж авах ёстой гэх мэтээр нэг гэр бүлийнхэн хоёр талд хуваагдаж шүүхийн танхимд уулздаг тохиолдол олон байна. За өнөөдөр нэхэмжлэгч иргэн Чингүн хариуцлагч иргэн Дашны нарт холбогдох өвлөх эд хөрөнгийн маргаантай шүүх хуралд нээснийг мэдгье. За өнөөдрийн шүүх хуралдаанаар нэхэмжлэгч талаас Баяр Овогтой Чингүн түүний хууль ёсны нэхэмжлэгчийн төлөөлөгч Дагаа Жааны утхан бэлэг. Хариуцлагч талаас хариуцлагчийн нэхэмжлэгчийн төлөөлөгч Дашны оролцож байна. Хариуцлагч тодорхой шалтгааны улмаас шүүх хуралдаанд ирээгүй болно. Ирчдээ. Гэрээ оролцогч нар хариуцлагчийг ирүүлэх шаардлагатай. Хариуцлагч. Манай үйлчлүүлэгч Тэмэд нь түүний өвөө болох Бадам Сүрэнг одоо тэр сүрэнтэй хамт амьдраад нийтдээ 20 жил үргэлж дэргэд амьдарч байсан. Нэхэмжлэгч гээд байгаа хүү Чингүн гээд ах нь байгаа. Ах нь болохоор өсөө гадаад амьдарч байгаа саяхнаас ер нь Монгол амьдарч эхэлж байгаа. Бадам самбуу нь өөрөө гэрээсэл үлдээсэн байгаа. Гэрээсэлтэй тодорхой үед хөрөнгийг одоо манай нэхэмжлэгчид өгсөн. Харин гэрээсэлд дурддаггүй энэ хоёр өрөө байр болохоор иргэний хуулийн 521-р зүйл зааснаар бол хууль ёсны өмчлөгчид хамтран удаан амьдарч үргэлж дэрэгдэн байснараа манай үйлчлүүлэгч нь авах хэрэгтэй
хэрэгтэй болов уу гэж ойлгож байгаа. Хариуцагч нэхэмжлэгчийн хувьд болохоор энэ байрыг ер нь хувааж зарах сонирхол, зарж борлуулах мөнгөний авах сонирхол илүү давмгай учраас энэ байрыг ер нь өөртөө энэ өвөөсөө улам үйлсэн энэ байраа ер нь өөртөө хадгалж өрөө хөхтэй бас өсөх сонирхол нь илүү их байгаамаа. Баяраа хөхтэй Чингүн мэнэ би. Иргэн яхан шатны шүүхэд 2016 оны 9 сарын 9-ний өдөр нэхэмжил гаргасан. Би 4 жил гадаадд суралцж байгаад ирсэн байгаа. Гадаадд байх хугацаанд дүү маань бол өвөөтэй бол байнгын бол хамт байсан. Миний байр суур баримталж байгаа байр суур гэх юм бол тухайн 79 м квадрат 2 өрөө байрыг би ганцаараа өвлөн авах биш. Дүүтэйгээ би хуваан авах хүсэлтэй байна. За энэ шүүх хуралдаар бол одоо хоёр ач өвөөхөө байрыг өвлж авах тухай маргаан одоо дэгдэж байна. За энэ гол асуудал нөх юм бол хоёр ач бол хоёулаа өвөөтэйгээ хамт амьдарч байсан. Нэг нь хэсэг хугацаанд бол гадаад байжгаад ирсэн. За яг энэ хугацаанд бол өвөө нь нас орсон. За цаашдаа энэ орон сууцыг хэн нь өвлөх вэ гэдэг ийм маргаан шүүх хурал одоо явагдаж байгаа. За энэ процессыг бол Отгон тэнгэр их сургуулийн хууль зүйн одоо багш хамт олон бол одоо бид нарт бэлтгэж өглөө. Яг амьдралдаар бол яг ийм асуудал бол маш их байдаг юм байна. Ийм өвлөх хэргийн ийм маргаан бол байнга гардаг. Хин нь яг өвлөх нь ийм тодорхойгүй байдаг учраас ийм хэрэг бол одоо иргэний хэрэг дээр бол их гардаг. За энэ тоо бол жилээс жилд өсөж байгаа ийм тоон үзүүлэлт бол гарсан байдаг юм байна. За хуулийн дагуу өвлөх гэдэг бол иргэний хуулиараа болоод их тодорхой зохицуулчихсан. За тэр нь яадаг вэ гэхлээр зэрэг нэгдүгээр шатанд өвлөх хүмүүс нь хинбэ гэхээр хүний төрсөн эцэг их хүүхэд эхнэр нөхөр гэдэг хүмүүс. За хоёрдугаар шатанд хэн байх вэ гэхээр өөрөөр хэлбэл тэр нэгдүгээр шатанд байгаа эцэг их эхнэр нөхөр төрсөн үржилсэн гэдэг тийм ээ үр хүүхэд нь байхгүй байх юм бол хоёрдугаар шатны хүмүүс орж ирнэ. Тэгэхээр ингээ англиад хоёрдугаар шат нь бол ах дүү гэдэг ингээд явчихж байгаа тийм ээ өвөө эмээ гэдэг ингээ хүмүүс гараад ирнэ. За тэр хоёрдугаар шатны хүмүүс явахгүй бол дараагийн шат гэдэг ингээд өвлөгч нарыг бол үе шаттайгаар нь одоо ирэмблэж зааглаад харин тэр өөрийнхөө шатлал дотроо бол бүгдээрээ адил тэнцүү өвлөх хэрэгтэй. Өв авах боломжийг яг гэр бүлийн гишүүнд яг хамт амьдарч ирсэн хүнд бол арай илүү боломж олгосон байна. Гэр бүлийн хуулиар зохицуулсан гэр бүлийн гишүүн гэдэг бол тодорхой хаягт хамт бүртгэлтэй. Тэр иргэнийг нас барахад хамт амьдарч ирсэн ийм гэр бүлийн гишүүн бол ямар нэгэн хүсэлт гаргалгүйгээр тэр хүн өөрөө татгалзаагүй бол тэр хөрөнгийг авах эрх нь нээлттэй байдаг. Гэтэл иргэний хуулийн 528 дугаар зүйлийн 2-т заахта яг хамт амьдраагүй өвлөгчийн хувьд бол хуулиар хүлээлгэсэн үүрэг байна. Ямар үүрэг байна вэ гэхээр тэр хамт амьдраагүй хүн бол тэр иргэнийг нас барснаас хойш 1 жилийн дотор нотариатад хүсэлт гаргасан байх ёстой. Тэр хүсэлтийг бүртгэж авсан байх ёстой. Ийм хуулийн шаардлага байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ дээр манай иргэд их буруу ойлголттой. Тэр 1 жилийн хугацаанд хүсэлтээ гаргахгүй байж байгаад өв авах боломжоо алддаг. Ер нь өв авах өвлөх эрх нь гэрээслэр баталгаажна. Тухайн хүн хувийн хөрөнгөө хүнд өвлүүлэх нь иргэний захиран зарцуулах эрх юм. Хэрвээ ийм гэрээсэл байхгүй бол хуульчдын саяны ярьж байгаа хууль ёсны өвлөгчд гарч ирдэг. Тэд хоорондоо тохиролцсны үндсэн дээр энэ асуудал шийдэгддэг. Гэрээсэл хуулийн баталгаат баримт бичиг болдог. Үүний ач холбогдлын тухай манай ард түмний дунд бол 1990-ад оны сүүлээс л тодорхой ойлголт бий болж зарим хүмүүс гэрээсэл үлдээдэг болжээ. Үүнээс өмнө 1990 он хүртэл хувь хүний хөрөнгөчгийг улсаас хязгаарладаг, хөрөнгөтэй хүмүүсийг үгүйсгэдэг байсан учраас бичгээр гэрээсэл үлдэх талаар тодорхой ойлголтгүй явж ирсэн байдаг юм байна. 97 онд ч бид нэр орон сууцаа хувьчлаагүй байлаа шүү дээ. 97 онд л өвлөх төлхий төрөнгийн бүртгэлийн газар гэж болсон шүү. Тэгэхэд орон сууц эзэмших эрхийг гэрээслэх явдал байсан. Одоо бол энэ гэрээслэлч нэмэгдсэн, өмч нэмэгдэхийн хэрээр энэ харилцаа аяндаа л өссөн. Энэ бол дандаа л өсөөл явж байгаа. Хүн одоо нас орсныхан дараа өөрийнхний төрөн дээр ямар маргаан үүсгийг одоо мэдгүй учраас энэ гэрээслийг бичих нь бол тухайн өвлөлөгчийн хувьд бол их ач холбогдолтой, дараа нь маргаан гардггүй ийм зүйл байд юм аа. Өв залгамжлалыг бид нар жилд би бол нэг 13 14 хүн дээр бол хийдэг. Гэрээслийг бол одоо би 15 онд нэг ширхгийг л хийсэн. Одоо 16 онд бол хийгээгүй байна. Тэгэхээр манай дээр бол ер нь энэ асуудал бол Монголд бол маш бага хэрэгжиж байгаа. Тэгэхээр өв залгамжлалын харилцаа өшөө илүү боловсронгуй болдог. Одоо тэр нь хүний соёл тухайн мэдлэг нь одоо сайн байгаагаас энэ боловсронгуй болж байдаг. Тэгэхээр яг хөглөр өв залгамжлалын тэр гэрээсэл бичих одоо тэр эрх зүйн үйлчилгээ авах ихсчивэл одоо тэр үнэхээр соёлтой өв залгамжлалыг маргаангүйгээр зөв шийдэх гэсэн ийм
ирмэлцэл байна гэж харагдав. Тэгээд энэний бүртгэл нь их боловсронгуй болсон байгаа байдлаар илүү харж байдаг. Жишээ нь одоо Японы натритын танхимдуудаа ажлын уулзалтаар очиод үзэхэд Японы натритын танхимын хам дээр та өнөөдөр гэрээслэлээ бичиж үлдээх нь гэр бүлдээ амар амгалан байдлыг бэлгэлж байгаамаа гэсэн тийм одоо бичиг үлдээсэн байна гэдэг чинь тэр үр хүүхдүүд яаж маргах, ямар хэмжээгээр одоо маргаан үргэлжлэх үү гэдгийг бол хэн ч мэдэхгүй, хэн ч таашгүй шүү дээ. За манай улсад шүүх маргах хэлбэрээр буюу шүүхэд хандсан нэхэмжлэгч, хариуцлагч талууд өөрсдөө материалаа цуглуулдаг. За тодорхойлбол өөрийнхөө зөв гэдгийг батлах үндэс сайтай материал цуглуулад үүнийг хуулийн хүрээнд сайн тайлбарласны үндсэн дээр ялах магадлал өндөртэй байдаг. Тиймээс иргэд хуулийн талаар сайн мэдлэгтэй байхаас гадна мэргэжлийн өмгөөлөгчтэй хэрэгтэй болж байгаа юм. Сүүлийн үед өв авах өвлөгтэй холбоотой хэрэг нэмэгдэж байгаа учраас ийм төрлийн хэргийг хуульчид, өмгөөлөгчид бол ихээхэн сонирхдог болсон байна. Сүүлийн жилүүд л бол энэ өв залгамжлах харилцаатай холбоотой асуудлаар бол шүүхэд иргэний маргаан болон эрүүгийн хэрэгүүдийн гаралтал нэмэгдэх хандлагатай байна. Үүнээс үүдэн бол хуульчд болохоор энэ өв залгамжлах харилцаатай холбоотой асуудлаар нэгцэн ойлголт төрөхийн тулд энэ талаар Монголын хуульчдын холбоонд бол сургалт одоо мэдээлэл авах тийм санал хүсэлтүүд бол ихээр ирж байгаа. Иймээс 2016 оны хуульчийн үргэлжлсэн сургалт болон 17 оны сургалтад бол энэ өв залгамжлах харилцаатай холбоотой асуудлаар сургалтыг бол явуулахаар бол хуульчдын холбооны сургалтын ороо баталж байна. За өв авах, өвлөх эрх зарим гэр бүлд маш эмзэг зүйл болдог. Энэ асуудлаа иргэд хуулиар шийдвэрлэхийг хүсэхгүй, эсвэл энэ талаар ойлголт багтаа байдаг учраас ах дүүсийн дунд маргаан үүсч ургийн харилцаагаа таслах, өөр хоорондоо удаан хугацаанд хонцогнох, энэ нь цаашдаа гэмт хэрэг үйлдэх сэдэлж болдог байна. Ийм байдлаас үүдэн ахан дүүгээ хөнөөсөн, мөн төрсөн эгч ээжигээ байнга дарамтлагдаг асуудал ч нийгэмд байгааг хуульч судлаачд хэлж байлаа. Тиймээс хэрхэн үүнээс өрөлсөн сэргийлэх, өв авах, өвлөх эрхийг хуулийн хүрээнд хэрхэн шийдэж болох талаар бид энэ удаагийн халуун сэдв нэвтрүүлгээрээ хүндсэн юм а.